Мөнх ногоон гацуур, баяр хөөртөө багчууд, уут дүүрэн бэлэг, баярын ширээ. Энэ бол 12 дугаар сар. Энэхүү сард бидний хүсэн хүлээдэг магадгүй жилийн хамгийн сайхан баярууд болох Christmas баяр, мөн шинэ жилийн баяр тохиодог лээ. Бид энэхүү баярыг урт цагаан сахалтай, өрөвч зөөлөн сэтгэлтэй, хүүхэд болгонд бэлэг гардуулдаг өвлийн өвгөн, мөн цасан хүн, одой хүмүүс, уут дүүрэн бэлгээр төсөөлдөг. Хүн бүхний хүсэн хүлээдэг энэхүү баярын жинхэнэ утга учир нь чухамд юунд оршдгийг та мэдэх үү? Тэгвэл бүгдээрээ яг одоо энэхүү баярын түүхээр аялцгаая. болон одод тэнгэр түглээ цацагаан цасан өнгөө устаги хочжээ ертний бүтэлхэм хотод Йосеф нар хоёр очиж нэг ишүнө аврагч эзэн мэндэлжээ ихсний мэндэлсний баярын мэндийг хүргэе ихсний мэндэлсний баярыг хүргэе хүн болон дэлхийд ирсэн Бурхны хүү алдарший ихсний мэндэлсний баярын мэндийг хүргэе ихсний мэндэлсний баярыг хүргэе гараасаа барилцаа зүрх сэтгэлээ баярыг өргөе Хоноо манаж байсан нутгийн хончид дээр Бурхны тэнгэр элчирээ баярт мэдээг хүргэжээ Давидын төрлөх хотод эртний бичээс бэлэгдэж мөнх амьдралыг өгөх гэж аврагч эзэн мэндэлжээ Ихсний баярын мэндийг хүргэе ихсний мэндэлсний баярыг хүргэе хүн болон дэлхийд ирсэн Бурхны хүү алдарший ихсний мэндэлсний баярын мэндийг хүргэе ихсний мэндэлсний баярыг хүргэе гараасаа барилцаа зүрх сэтгэлээ баярыг ихсний мэндэлсний баярын мэндийг хүргэе ихсний мэндэлсний баярыг хүргэе хүн болон дэлхийд ирсэн Бурхны хүү алдарший ихсний мэндэлсний баярын мэндийг хүргэе ихсний мэндэлсний баярыг хүргэе гараасаа барилцаа зүрх сэтгэлээ баярыг өргөе За Есүс Христийн мэндэлсэн түүхийн талаар хамгийн дэлгэрэнгүй өгүүлж байгаа ном бол мэдээж Библи. Тэгээ Библийн эхний 4 ном болох Матай, Марк, Лук, Иохан дээр Есүс Христийн хэрхэн мэндэлсэн талаар мэдлэг үеэр чухам ямар үйл явдлууд болсон талаар бол тодорхой өгүүлсэн байдаг.
За дэс тараалаар болсон үйл явдлын дарааллын дагуу хэрвээ бид нэр анхааралтайгаар харах юм бол номуудад янз бүрээр байрласан байгаа боловч хамгийн ихний үйл явдал бол Лук номон дээр гарч байгаа. Тэнгэрлэгч Гавриэл Назар хотод амьдардаг Майр хэмээх бүсгүүдээр ирээд түүнийг Бурханы илгээсэн аврагч Есүс Христийг төрүүлэх болсон талаар түүнтэй ярилцсан гэсгээс эхэлдэг. Энэхүү уулзалт их гайхамшигтай болдог л доо. Тэнгэрлэгч түүнд юу гэж хэлсэн бэхээр эвэгдэгчээ баярлагтан эзэн чамтай хамт байна. Чи мөтгөн хүүтэй болж түүнийг Есүс гэж нэрл. Тэрээр хүн төрлөختнийг аврагч болно. Бурхан түүнд өвөг эцэг Давидынхаа хаан ширээг заламжлах боломжийг өгөх болно. Энэ үгийг сонсоод мэдээж Майр маш их гайхаж юу гэж хариулсан бэхээр би чи онгон шүү дээ. Би яаж хүүтэй болох вүлээ гэж хэлдэг. Харин Бурханд боломжгүй зүйл гэж байхгүй бөгөөд чиний одоо хамаатан болох Элизабет хүл хүнд болоод аль хэдийнэ 6 сар болж байна гэсэн үгийг бол хэлсэн байдаг. За Майрын хувьд бол эзний зарц надад таны хэлсэнчлэн бүтэх болтгоо гэж хэлсэн. Ингээд энэ түүх яг хүчин төгөлдөр эхэлж байгаа. За Майр Тэнгэрлэгч Гавриэлтэй уулзсны дараа тэр хүл хүнд болсон. Тэрхүү хүл хүнд болсон шалтгаан бол мэдээж Гавриэлийн хэлсний дагуу Бурхан түүнийг одоо өөрийн илгээсэн аврагчийн ихээр сонгож авсан байсан. Гэтэл Майрд нэгэн асуудал байсан нь юу гэхээр Майр бол Давидын удмын Йосеф гэдэг залуутай одоо сүй тавьсан байсан. За энэхүү түүхийг бол Матай номын одоо 2 дугаар бүлгээс 1 дугаар бүлгийн одоо төгсгөлөөс 2 дугаар бүлгээс бид харах боломжтой. За Йосеф өөрийн сүй тавьсан бүсгээ Майрыг одоо хүл хүнд болсныг мэдээд түүнээс нууцаар салахаар шийдэж байсан. Тэгэхээр одоо сүй бүсгээгээ жирэмсэн болохыг мэдээд хайна гэдэг бол муу залуу мэд магадгүй одоогийн сонсогчдод сонсогдож болох боловч тухайн үедээ энэ нь бол Майрыг аврах, Майрын амь насыг аврах гэсэн ийм гайхалтай сайхан сэтгэл болон өөрийнхөө ирээдүйд хүнтэй гэрлэхгүй асуудлыг одоо ирээдүгөө бараг баллах шатны маш сайхан сэтгэлтэй өнөөс гарах тийм шийдвэр байсан байна. Гэтэл Майр дээр Тэнгэрлэгч ирсэн бол Йосеф дээр ч ихсэн ирсэн. Тэрээр Йосеф дээр шин зүүдэнд нь үзэгдээд Давидын удам Йосеф Майртай гэрлэхээс бүү. Түүнд олдоод байгаа нь ариун сүнснийх юм. Чи хүүг төрхөөр нь Есүс гэж нэрлээрэй гэж Майрд хэлсэн тэрхүү үгийг давтан хэлсэн байдаг. За ингээд Йосеф Майрыг одоо хүүхээ төрүүлэх хүртэл нь түүнтэй ингэр зөрүүлгүй байсаар хүүг төрүүлээд Есүс гэж нэрлсэн байдаг. Харин тэд нар өөрийн ууган хүү болох Есүсийг өөрсдийн одоо төрсэн гэртээ эсвэл өөрсдийнхөө одоо хамтдаа амьдрах гэртээ бол угтан авч төрүүлж болж чадсангүй. Яг тухайн үед бол одоо Август Цэсар өөрийн Ром улс даяар байгаа бүхэл хүн амыг тоолох зарлиг буулгаснаас болоод Давидын удмын Бэтлехэм хотод харьяалагддаг Йосеф өөрийн өвгдээцийнхээ хотод очиж бүртгүүлэх шаардлагатай болсон. За ингээд тэр хоёр хамтдаа амьдарч байсан Назар хотоос Юудэ аймгийн Бэтлехэм хот руу хамтдаа хөдөлсөн байдаг. За энэ үед Майрын амарчих маш төгслөн байсан учраас энэхүү аялал бол маш хүнд хүчээр болсон. За ингээд тэр хоёрыг одоо Бэтлехэм хотод ирэх үед бол тоолог хамрагдахаар цугларсан хүмүүсээс болоод буудаад бүгд л хүнтэй байсан. Ингээд Йосеф хэдийгээр одоо өөрийн эхнэрийг одоо амарлуулах боломжтой газруудыг хайсан боловч Бэтлехемийн нэгэн айдын малын сарвчанд тэр хоёр хоног тооруулахаас аргагүй болсон. Чухам яг тэр шөнө бидний эзэн Есүс мэндэлсэн байдаг юм аа. Майрыг ууган хүүгээ төрүүлээд малын сарвчанд Йосеф нөхөр Йосефийн хамт азаргалтай байх үед ойрхон хоноо мандаж байсан хэдэн хончтой Тэнгэрлэгч ирж тэдэнд гайхалтай мэдээг дуулгасан байна. Бүү та нарт гайхамшиг сайхан мэдээг сонсохоор ирлээ. Өнөө шин Давидын төрлөх хотод бидний аврагч эзэн мэдлээ. Та нар саяхан мэдлсэн малын сарвчанд байгаа хүүг хараад миний хэлсэнд итгэх болно гэсэн үгийг хэлсэн байдаг. Ингээд хончид хурж ирээд одоо малын сарвчанд байгаа хүүг харснаар
Хүн төрлөختний аврагч Есүс Христ модын сарвчанд бидхийг харсан анхны гэрчнэр болсон байдаг юм а. Марийг одоо уган хүүгээ Бэтлехемийн шөнө үлгэдэж яваад яг тэр үед Тэнгэрт бас нэгэн гайхамшигтай зүйл болсон гэдгийг хэдэн сарын дараа Юудэ аймгийн Херод хааны ордонд хэдэн дорноос ирсэн мэрэгэн хүмүүс хэлсэн байна. Тэд юу гэж хэлсэн бэ гэхээр бид нэгэн одыг дагаж хурж ирлээ. Бид Юудэн шинэ хаан төрснийг мэдэж байна. Тэр хаан байгааг бидэнд зааж өгөөч гэж хэлсэн байдаг. Ийхүү дорноос шинэхэн одыг хараад дагаж ирсэн тэрхүү мэрэгд Бурхан хүн төрлөختөнд илгээнэ гэж эрт дээр үеэс амласан байсан тэрхүү аврагч нь Юудэ улсад мэндэлсэн гэдгийг бас нэгэн баталгаа болж өгснөөрөө гайхалтай байдаг юм а. Орчлонгийн дээд ертөнцийн эзний Яраа Алдар Бадартай. ертөнцийн эзэн хүн төрлөختөнд хайр ивэл ад жаргал өгөх болно гэж Бэтлехемийн үдэшт оддын донд тэнгэр элчнэр түүнийг магтан байсан шиг өнөөдөр ч гэсэн монголчууд их эзнийг магтан дуулж байна.
Бүгдээ одоо хамтдаа эзний үгэнд анхаарлаа хандуулцгаая. Би та бүхэнд Иохан номын 1-р бүлгийн 14-р ишлэлийг уншия. Үг нь махбод болж бидний дунд оршин бид түүний алдар сууг үтсэн. Энэ нь эцгээс цор ганц төрөгчийн алдар бөгөөд нэгүсэл ба үннээр дүүрэн юмаа хэмээн өгүүлсэн байна. Иохан номын 1-р бүлгийн 14-р ишлэл болох энэхүү үгт бидний аврагч эзэн Есүсийг үг хэмээн тодорхойлсон байгааг бид сая хамтдаа харж байна. Тийм ээ, үг гэдэг бол энэ дэлхий дээр хамгийн хүчтэй зүйл байдаг. Үгээр хүнийг амьдруулж бас үгээр хүнийг алж болдог. Үгээр хүн өөрийнхөө амьдралдаа сайныг дуудаж бас үгээр өөрийнхөө амьдралд хүн бас мууг дууддаг. Үгээр бид бусдыг өрөөж, үгээр бид бас бусдыг хараадаг. Хүний амнаас гарах үг ямар байна? Тэр хүний амьдрал тийхүү байдгаа хэмээн хуучин гэрээний сургаалуудад бас өгүүлсэн байдгаа. Тэгвэл бидний эзэн Есүс Христийг Иохан номын 1-р бүлэг өгүүлэхдээ Бурханаас илгээгдсэн үг хэмээн заасан байна. Тэр үг бидэнд амийг өгсөн, тэр үг Бурханы хүслийг бидэнд мэдүүлсэн, тэр үг бидэнд нэгүслийг дамжуулсан, тэр үг бидэнд бас үннийг мэдүүлсэн билээ. Тиймээс эзэн Есүс Христийг маань Библи өөрөө Бурханы үг хэмээн тодорхойлсон байна. Тэрхүү үгэнд өнөөдөр бид бас итгэж, тэрхүү үгийн дагуу бид бас өнөөдөр хамтдаа амьдарч байгаа билээ. Харин үг маань махбод болж бидний дунд ирсэн хэмээн цааш нь үргэлжлүүлэн өгүүлсэн байна. Хуучин гэрээний түүхүүдээс харах юм бол Бурхан өөрийнхөө ард түмний дунд майхан сүм дотор оршиж байсан. Бурхан ард түмнийхээ дунд хамтдаа байхын тулд тэднэр тусгайлан зассан майхан сүм дотор оршин ард түмнийхээ дунд явдаг байсан. Тэгвэл шинэ гэрээний үед өнөөдөр бид бүгдийн дунд Бурхан өөрийнхөө оршихугаараа махбод болон ирсэн гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Энэ ирэлт нь бидний аврагч эзэн Есүс Христийн төрөлт байлаа. Тэрээр одоогоос 2000 гаруй жилийн тэртээ Израилийн нэгэн жижигхэн хот Бэтлехемд онгон бүсгүй майрын хөвлөгөөс мэндэлснээр хүн төрлөختнийг аврах аврагч махбод болон бидний дунд нутаглах болсон юм аа. Ийхүү тэр махбод болон бидний дунд ирж бидэнтэй адил хүн болон хүний амьдралаар амьдрахдаа бүх хүмүүсийн ундаг, бүх хүмүүсийн ялагддаг, бүх хүмүүсийн шийдэж чадаагүй, бүх хүмүүсийн даван гарч чадаагүй тэрл гэм нүглийг бидний адил махан биеэр ялан дийлж чадсанараа бидний өмнөөс Бурханы хийх ёстой зүйлийг Есүс Христ махан биеэр хийснээрээ биднийг өнөөдөр авралт хүргэсэн юм а. Тийм ч учраас Иохны сайн мэдээ номыг бичигч Илч Иохан цааш нь өгүүлэхдээ түүний алдар сууг бид үтсэн гэж хэлсэн байна. Учир нь тэр нүгэлгүй, гэмгүй, цэвэр ариун амьдралаар амьдарсан. Учир нь тэрээр муу ерэн сүнсийг ялан дийлсэн. Учир нь тэр хүний махан биеэр ирдэг аливаа сорилтыг тэр ялан дийлсэн учраас Иохан Илч өгүүлэхдээ бид түүний алдар сууг үтсэн юм а гэж хэлсэн байна. Мөн эзэн Есүс Христийг энэ дэлхий дээр амьдарч үнэт сургаалуудаа зааж өвчтөө нэгнийг эдгэж үхсдгийг амьдлуулж муу ерэн сүнсэнд эзлэгдэгсдгийг чөлөөлж Бурханы агуу гайхамшигт ажлуудыг хийж байхад Бурхан өөрийн оршихугаараа эзэн Есүс Христийн дээр үзэгдэн энэ бол миний таалан сойрхдаг хүү, та нар түүний үгийг сонсохтун хэмээн ариун сүнсээрээ түүнд хамт оршснороо тэрхүү алдар суу хүн төрлөختний дунд Есүс Христээр дамжуулан үзэгдсэн юм а. Тиймээс Илч Иохан дараагийн өгүүлбэр болох 14-р ишлэлийн төгсгөлийн өгүүлбэр дээр хэлэхдээ энэ нь эцгээс цорын ганц төрөгчийн алдар бөгөөд нэгүсэл ба үннээр дүүрэн юмаа хэмээн цааш үргэлжлүүлэн өгүүлсэн байна. Тийм ээ. Бидний эзэн Есүс Христ бол Бурханы хүү. Тийм ч учраас Библи хэлэхдээ түүнийг Бурханы цорын ганц төрөгч хэмээн томоор тодотхон өгүүлсэн байна. Тэр бол сүнсээр төрсөн нэгэн байсан. Тэр бол үхлийг ялж амьсан анхных нь байсан. Тэр онгон бүсгүй хэвлийгээс төрсөн анхных нь байсан. Үүгээрээ тэр Бурханаас төрөгч анхных нь болсон юм а. Тэр бидний дунд байхдаа Бурханы нэгүслийг бас мөн Бурханы үннийг бидэнд таниулсан юм а. Өнөөдөр бид эзэн Есүс Христэд итгэхдээ түүний нэгүслийн улмаас бид итгэдэг. Өнөөдөр бид эзэн Есүс Христэд чухам яагаад итгэж түүний үг сургаалыг бид өөрсдийнхөө амьдралын алтан дүрм удирдамж болгон хүлээн авч түүний хүсэл дотор бид амьдардаг гол шалтгаан нь түүний биднийг нэгүүлсэн нэгүүлсэл болоо. Учир нь хүн өөрийн хүч чадлаар, өөрийн цэвэр ариун байдлаар, өөрийн
зөв Бурхны өмнө нийцэх тэр зөв зүйт ёс суртахуунаар хүн аврагдаж үлч чадна гэдгийг Библи бидэнд хэлдэг. Тиймээс эзэн Есүс Христээр дамжуулан Бурхан бидэнд нэгүслээ сойрхсан юм. Энэ нэгүсэл нь бидэнд уучлалыг өгдөг. Энэ нэгүсэл нь бидэнд мөнх амийг өгдөг. Энэ нэгүсэл нь бидэнд итгэл найдварыг өгдөг. Энэ нэгүсэл нь бидэнд бие биенийгээ хайрлах урам зориг, тэр хайрыг бидний амьдралд бэлхааж өгдөг. Бид нэгүслийн улмаас үнэн болох Есүс Христээр дамжуулан өнөөдөр бид Бурхан өөд явж байгаа. Есүс Христ энэ нэгүсэл, энэ үннийг бидэнд авчирч биднийг Бурханы хөвгүүд охид болгохын тулд, биднийг Бурханд аваачихын тулд, бидэнд Бурханы ивэл ерөөлийг өгөхийн тулд түүний алдар болон махбодоор энэ дэлхийд ирж мэндэлсэн юм аа. Бид өнөөдөр хамтдаа түүний энэхүү баярыг хамтдаа тэмдэглэж байна. Зөвхөн Есүс Христ Бурханаар төрөгч байгаа зогсохгүй. Түүнд итгэж, түүний ариун сүнсийг хүлээн авахч бүр бас мөн Бурханаар төрөгч болж, мөн Бурханы хөвгүүд охид хэмээн бид тооцогдох болсон юм аа. Учир нь бидний хамтдаа уншсан Иохан номын 1-р бүлгийн 14-р ишлэлийн өмнөх 2 ишлэлийг би та бүхэнд дахин дурдж унших юм бол харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчдэд тэрээр Бурханы хүүхэд болох эрхийг өглөө. Тэд цусаар биш, махбодын хүслээрч биш, хүний хүслээрч биш, харин Бурханаар төржээ хэмээн өгүүлжээ. Тийм ээ, бидний аврагч эзэн Есүс Христ Бурханаар төрж, бидний дунд махбодоор амьдарч, Бурхан эцгийн алдрын төлөө тэрээр нэгүсэл ба үннийг бидэнд авчирснаар түүгээр дамжуулан бид Бурханд очисноор бид эзэн Есүс Христийн ариун сүнсийг хүлээн авч бид бас мөн Бурханаар төрөгчд болж бид энэ хорвоог ялан дийлсэн юм аа. Тиймээс бид өнөөдөр махан биеэр бид өнөөдөр цусаар Бурханы хүүхдүүд гэхээсээ илүүтэй бид ариун сүнсээр дамжуулан Бурханы хүүхдүүд болж хуурч өөрчлөгдсөн юм аа. Ахын дүүсээ бид Есүс Христийг өөрсдийн аврагч эзнээ болгон итгэж хүлээн авснараа бид бас мөн Бурханы хөвгүүд охид болон сүнсээр төрж бид мөн Есүс Христийн үнэн түүний нэгүсэл дор бид Бурханаас мөнх амийг авдаг юм аа. Үүний тулд л Есүс Христ төрсөн, үүний тулд л Есүс Христ махбодоор бидний нэгэн адил хүн болон энэ дэлхий дээр төрсөн юм аа. Тиймээс хүний хийж чадаагүйг тэр хийсэн, хүний хийх ёстой байсныг тэр бас мөн хийсэн. Тиймээс бид Есүс Христийн дотор, Есүс Христээр дамжуулан бид өөрсдийн хийж чадаагүйг хийсэн хэмээн тооцогдож Бурханы өршөөлөөр, Бурханы ивэлээр өнөөдөр бид аврагдсан юм аа. Бидний аврагч эзэн Есүс Христ мэндэллээ. Бид үүнд баярлах учиртай. Бид үүнд хөөрөн баясах учиртай. Учир нь Есүс Христ мэндэлснээр түүний дүүрнээс бид бүгдээрээ нэгүслийг хүлээн авсан хэмээх дараагийн 16 дугаар ишлэл мөн бидний амьдралд биелсэн юм аа. Учир нь Есүс Христ энэ дэлхий дээр ирэн мэндэлж энэ дэлхий дээр хүний амьдралаар амьдрахдаа Бурханы тэр дүүрэн нэгүслийг бид бүхэнд нэгүсэл болгон бид бүхэнд дамжуулсан юм аа. Тиймээс бид баярлах учиртай юм. Тийм учраас бид Бурхан эцгийн алдрын төлөө Есүс Христ бол эзэн хэмээн түүний өмнө өвдөг сүгдэж түүний өмнө хил бүхэн түүний хүлээн зөвшөөрч алдар магтаалыг бид түүнд өргөх учиртай юм. Бид түүнийг хүндэлж, бид бас түүнд талархаж, бид түүний үгээс суралцсан, бид түүнтэй ижил байх амьдралаар амьдрах учиртай юм. Нэгэн цагт Илч Паул 1-р зууны үеийн Христэд итгэгч нарт хандан бичгтээ би Христийг дуурайдан адил та нар намайг дуурайцгаа гэж хэлж байсан. Түүний шав дагалдагч нар Христтэй адилхан болохыг өөрийнхөө амьдралын гол зорилгоо болон Есүс Христийг дагж байсан. Тэгвэл ахан дүүсээ өнөөдөр би та бүгдийг уриалж байна. Христтэй адилхан байцгаая. Энэ нь юу гэсэн үг вэ? Та бид Христийг даган дуурайж амьдрна гэсэн утгатай. Үүний тулд Есүс Христ бидний төлөө мэндэлсэн. Үүний тулд Есүс Христ махбодтой болж төрсөн. Үүний тулд Есүс Христ моёрын сүнсийг ялсан. Үүний тулд тэр гимнүглийг ялж чадсан. Үүний тулд тэр загалмайн үхлийг твчиж чадсан юм аа. Бид өнөөдөр Есүс Христтэй хамт энэхүү загалмайн замаар амьдрахын тулд Бурхан эцгийн хүсэж байгаа тэр л зөвхт ариун хайрын тэр замаар амьдрахын тулд өнөөдөр бид Есүс Христэд итгэж байгаамаа. Алдар нь Бурханд байх болтугай. Эзэн Есүс Христийг тэртех он жилүүдэд Бэтлехемд төрөхөд тэр орчимд хонио манаж байсан хончдын дунд Тэнгэр элч нар гэрэл цацруулан үзэгдэж дээр алдарт Бурханд алдар суун байх болтугай. Газар дэлхий дээр түүний тааллыг олсон хүмүүст
түүний нэгүсэл нь амар тайван нь байх болтугай хэмээн өгүүлж байсан. Би энэ үгээр өнөөдөр та бүгдийг ерөөхийг хүсэж байна. Тийм ээ, бидний төлөө цорын ганц хүүгээ илгээсэн Бурханд дээр ялдарсан Бурханд байх болтугай. Харин түүний тааллыг олсон буюу Есүс Христээр нэгүсэл ба үннийг авсан тэр хүмүүст доор газарт байгч тэр хүмүүст Бурхан эцгийн амар тайван нь орших болтугай. Юрбосын илч нарын дуу Тэнгэрээс хөнгөнэн сонсогдоо Хүнди уултал хор баярыг зүрэ хатаж байна Сүр жаглан тэнгэр доршиг чэзэн
Сайн байцгаана уу? Тэгээд Бусан хотоос дүүрийн гэр бүл мэдчилж байна. Итгэлийн дотор нэгэн гэр бүл болсон Битаний ургац чуулганыханда Христ мэндэлсэн баярын мэндийг хүргье. За бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Тэгээд Америк нэгдсэн улсын Сан Франциско хотоос богийн мэдчилж байна. Тэгээд Битаний ургац чуулганыхаа бүхий л ахын дүст Христ мэндэлсний баярын мэндийг хүргье. Сайн байцгаана уу? Жакаэн та бүхэнд Иесус Христ мэндэлсний баярын мэндийг хүргье. Герман улсын Гентийн хотоос мэдчиллээ. Та бүхэн эзний ивэл өрөөлөөр дүүрэн байх болтугай. Сайн байцгаана уу? Солонгос улсаас Санданбал мэдчилж байна. Их эзний мэндэлсэн баярын мэнд хүргэе. Та бүхний дээр амар тайван байх болтугай. Сайн байцгаана уу? Солонгосын Сөүл хотоос Чимбатын гэр бүл мэдчилж байна. Их эзний мэндэлсний баярын мэнд хүргэе. Австралийн Сидней хотоос Хашбатрын гэр бүл Битаний ургац чуулганы ахын дүүстэй Христ мэндэлсний баярын мэндийг хүргэж байна. Сайн байцгаана уу? Солонгос улсын Тэгүү хотоос Битаний ургац чуулганы этгэлд нэгт ахын дүүстэй Христний мэндэлсний баярын мэндийг хүргэе. Эзнийхээ мэндэлсэн баярын мэндийг бүлээн ахын дүүс нартаа Австралийн Сидней хотоос аман мэдчилж байна. Сайн байцгаана уу? Битаний ургац Христийн чуулганы итгэлийн ахын дүүс нартаа Эзэн Есүс Христийн мэндэлсэн баярын мэндийг энэхүү бичлэгээр Америкийн нэгдсэн улсын Лос Анжелес хотоос Эрдэнэ гэрлийн гэр бүлийн зүгээс та бүхэндээ хүргэж байна. Та бүхэн сайхан баярлаарай. Merry Christmas. Сөүл хотоос мэдчилж байна. 안녕하세요. 몽골 비타 오브로츠 교회 모든 분들에게 성탄절 잘 보내세요. 메리 크리스마스. Битаний ургац цуглааны бүх пасторууд болон нийт итгэгч нартаа эзэн Есүс Христ мэндэлсний баярын мэндийг хүргэж байна. Та бүхнийг эзэн ивэх болтугай. Сайн байцгаана уу? Үүрэнга хойжир сумаас Инхамлангийн гэр бүлээс мэдчилж байна. Битаний ургац чуулганыхаа итгэл нэгт ахын дүүстэй бидний эзэн Христ Есүсийн мэндэлсний баярын мэндийг хүргэе. Та бүхний минь дээр эзний нэгүсэл үргэлж хамт байх болтугай. Сайн байцгаана уу? Итгэл нэгт ахын дүүсээ. Та бүхэндээ мөнхийвэл чуулганы ахын дүүсийн нэрийн өмнөөс эзэн Есүс Христ мэндэлсний гал халуун баярын мэндийг дэвшүүлж байна. Сайн байцгаана уу? Бүгдээрээ сайн сууцгааж байна уу? Солонгос улсаас Номон мэдчилж байна. Битаний ургац чуулганы бүх гишүүдтэй, бүх ахын дүүстэй, бас бүх хайртай найз нартаа аврагч эзэн Есүс Христ мэндэлсэн өдрийн баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Өвөрөнгө аймгийн Баталцын сумаас Баталцын цуглааны хамт олноос Битаний ургац цуглааны хамт олон та бүхэндээ Христ мэндэлсний баярын мэндийг хүргэж байна. Та бүхний дээр эзний ивэл дүүрэн байх болтугай. Merry Christmas. Şiramon Bethlehem, Erdi Bethlehem. Ağacın Yesus, umudur bizde. Sonsuz işte doğrular, hayırlı dua. Humbuchen davruklukhin tol. Христэйцэн мэндэлсэн 한절도 한나만 아홀 Христотын хаалаа Тэнгэрэлчи магтандоо Тэнгэрээс өмнө сонсогдоо Сонсож ирсэн боловсон Хангидэн төлөө Гүнбүхэн таалагдукито Христэйцэн мэндэлсэн Сонсож ирсэн Тэгэхээр энэхүү баяр бидний төсөөлдөг өвлийн өвгөн цаабог баярын ширээ болон уут дүүрэн бэлгнээс илүү гүн гүнзгий утга учрыг агуулсан баяр байх нэ. Энэ болгон төрлөختний гим нүглийн шитгэлийг өөртөө үүрэхээр хүний биеэр ирсэн Бурхны хүүгийн төрсөн өдөр юм. Тиймээс бид гарцаа байхгүй энэхүү гайхалтай өдрийг баярлан тэмдэглэн өнгөрүүлэх учиртай. Учир нь өнөөдөр Давид хааны төрлөх хотод бидний аврагч эзэн Есүс мэндэллээ. Та бүхэндээ Христ Есүс мэндэлсний баярын мэндийг
хүргэе.